За, би чинь хамгийн түрүүнд болчлоо. Ажлын хэсгийн дарга Номинчимэг гишүүнээс энийг одоо за хуулийн хулгай гэж хэлэх нь хайшин, ажлын хэсгийн хүрээнд уг нь бол өнгөрсөн хэлэлцүүлгийн үед байнгын хорооны дэмжээгүй саналыг босгох буюу яг энэ гендерийн мэдрэмжтэй хууль санаачлагчид өргөн барьсан төсөл дээр яг энэ гендерийн мэдрэмжтэй гендерийн үнэлгээ хийх гэсэн ийм саналыг одоо оруулж ирсэн. Гендерийн эрх гэдэг бол өөрөө хүний эрх мөн. Тэгээд үүнийг уг нь босгох боломж бол яг өнгөрсөн чуулганаар байсан. Тэгээд найруулгаар үүнийг одоо засъя гэж ажлын хэсэг рүүгээ байнгын хороо руугаа эргүүлэн татсан. Тэгээ одоо ямар ч санал өгөх засах боломжгүйгээр гендерийн үнэлгээний хэсгийг бүр хасаад оруулаад ирсэн байна. Одоо ямар ч арга алга. Яагаад одоо энийг гендерийн гэдэг үгийг одоо ингэж их ад үзээд байгаа юм бэ? Би ердөөсөө ойлгохгүй. Олон улсын парламентын хуралд бас та оролцож исэн шиг л санаж байна. Олон улсын парламентын <clears throat> төлөөлөл өчигдөр уржигдар бас одоо манай Монгол улсад хурал зохион байгуулсан. Олон улсын парламентчдын холбооноос бас манай улсын хурлын өөрийн гендерийн үнэлгээг одоо бас хийсэн. Гендерийн одоо энэ үнэлгээ оролцоогоор бүхий л одоо дэлхийн улс орнуудад хүртэл одоо энэ зөвлөмж зөвлөгөөг өгдөг, үнэлдэг. НҮБ-ийн тогтвортой хөгжлийн зорилгоудын хүрээнд хүртэл гендерийн эрх тэгш байдлыг хангах гэсэн асуудлууд байгаад байдаг. Гендерийн үндэсний хороо гэж одоо манайд бас олон жил үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага 2018 оноос хойш энэ хууль тогтоомжид гендерийн нөлөөллийн үнэлгээ хийх талаар ажил хийж гүйцэтгэсэн. Энэ бүхнийг үгүйсгээд ингээд <coughs> ямар ч өөрчлөх боломжгүйгээр хуулийг оруулаад ирэх юм. Одоо яах вэ? Үнэхээр бухимдаж байна. Засгийн газрын түвшинд ч гэсэн одоо энэ гендерийн тухай хууль ухралт, том ухралт хоёрхан эмэгтэй сайдтай. 183 улс орноос одоо бараг 150 60 руугаа орсон. Одоо засгийн газрын бүтэц хийгдсэн байна лээ. Бүх яамдын бүтэц цомхотгосон. Газар хэлтсийн дарга нараа сонгохдоо улсын их хурлын гишүүд сайд нар минь ээ гендерийн тухай хуулиа нэг хараарай. Хууль тогтоогчид өөрсдөө хуулиа мөрддөггүй байгаа асуудлыг яах вэ нээрээ? Гендерийн гэсэн үгийг яагаад ингэж хасч юу оруулсангүй? Манай Баасанжаргал гишүүн яг наанч нэг газрын зураг барьж байна те. Наа дээр чи одоо байгаа үсттэй. Үнэлгээ. Бүх одоо улс орнуудын парламент дээр нь одоо энэ үнэлгээг нь хийсэн. Гендерийн гэсэн энэ үнэлгээг оруулах боломжтой юу, боломжгүй юу одоо? За, Улсын хурлын гишүүн ажлын хэсгийн дарга Номинчимэг хариулъя. За, Ариунзаяа гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энийг одоо хуулийн хулгай ч гэдэг юм уу, байхгүй болгочлоо гэдэг зүйл байхгүй. Яг хөө бид нар хууль тогтоомжийн хууль бол суурь хууль, энийг хууль зүйн хувьд дараа нь хэрэгжүүлэхэд юун дээр анхаарах уу? Хууль зүйн хэм хэмжээ, концепцийн дэс дараа эрэмб юу байх уу гэдэг дээр ажлын хэсэг бол нэлээд одоо анхаарч ажилласан. За, техникийн хувьд бол яг хөө энэ гендерийн мэдрэмжтэй гэдэг үгийг угаасаа хасахаар ажлын хэсгээс санал болгосон байсан. Тэгээ энэ яг одоо 17-гийн 3 гэсэн хэсэгтэй холбоотой л баахан ийм зүйл заалтууд хоорондоо одоо зөрчилтэй байж магадгүй зүйл заалтууд өмнөх чуулган дээр босоод чиглэл аваад те дэмжигдээд гээд ингээд явсан. Түүний хүрээнд ажлын хэсгээс энэ 17-гийн 3-ыг бүгдийг шинэчилж одоо ажлын хэсгийн зүгээс одоо саналуудаа бас тусгаад ингээд энэ зүйл заалтыг оруулж ирж байгаа. За, гендерийн мэдрэмж гэдэг бол яг хуу гендерийн эрх тэгш байдал бол ойлгомжтой. Бид конвенцтэй нэгдээд орчихсон үндсэн хуулиараа ч гэсэн үүнийг баримталдаг тий. Энийг ч бид нар хэрэгжүүлэхийн төлөө хамтдаа явж байгаа. А гендерийн эрх тэгш байдал буюу хүйсээр ялгаварлан гадуурхах гэдэг асуудал бол өөрөө энэ 17-гийн 3-ын 2 заасан ялгаварлан гадуурхахгүй байх гэдэг энэ зүйл заалтандаа орчдөг юм аа. Тэгээ олон улсын гэрээ конвенцэд хүний эрхийг хязгаарлахдаа ерөөсөө дөрвөн шалгуур байна. Хуульд үндэслэсэн байна. Зайлшгүй шаардлагатай байна. Proportional буюу арга нь тохирсон байна. Гээд энэ одоо зүйл юу шалгуурууд байдаг юм. Тэгээ энэ дотор чи яг энэ гендрийн юм чи өөрөө дотроо ороо явчихдаг учраас тусад нь яг уу энэ нөгөө томьёолол гендрийн үндэсний хорооноос гендрийн мэдрэмжтэй байх гэдэг томьёолол орж ирж байгаа байхгүй юу? Энэ мэдрэмжтэй байх гэдэг чинь өөрөө концепцийн хүрээний асуудал. Гендрийн мэдрэмж гэдэг нь нөгөө хүйсээр эрэгтэй эмэгтэй хүмүүс нийгмийн бүлгүүдийн ялгаатай хэрэгцээг мөн тэдний хөгжлийн үйл явцад оролцох болон үр шимийг нь хүртэхэд хязгаарлал болж буй хүчин зүйлсийг анхаарч тооцох хүсэл эрмэлзэл, мэдлэг чадвар, тодорхойлсон ойлголтыг хэлнэ гэж байгаа. Энэ өөрөө хэм хэмжээний одоо шалгуур үзүүлэлт гэхээсээ илүү яг хийж байгаа үйл ажиллагаан дээр гарч байгаа үр нөлөөн дээр assessment буюу үнэлгээг хийдэг. За, энийг цөмөөрөө тэгвэл яаж илүү бас тодотгох ёстой вэ гээд бас харсан. Тэгээ энийг бид нар IPU-гийн тэр гендрийн мэдрэмж, гендрийн одоо төслийнхөнтэй ч ярьсан. Би ч гэсэн энэ чиглэлээр анхаарч ажилладаг хүн. За, энэ хуулийг дагаад засгийн газарт энэ хуулийн үнэлгээ, аргачлалуудыг шинэчлэх юм чиглэл өгч байгаа. Энэ аргачлал донд хүний эрхийн одоо үнэлгээ хийдэг энэ аргачлал байгаа, хууль зүйн яамнаас боловсруулсан. Бид энэ аргачлалаа угаасаа шинэчлэх бас нэг цаг болсон. Тэгээ энэ аргачлалын хүрээнд хүний эрхийн аргачлал одоо энэ нөхцөл байдлын үнэлгээ нь ямар байна гэдэг дээр заавал энэ гендрийн мэдрэмж байна уу, гендрийн үнэлгээ маань байна уу гэдгийг оруулж өгөх ёстой маа. Салангад гэхээс энэ өөрөө цогц байж яг энэ төрийн захиргааны байгууллагуудаа энэ маань цогцоороо явдаг байх ёстой гэсэн. За, Ариунзай гишүүн нэмж тодруулъя. За, миний хувьд бол миний санал өгөх эрхийг одоо хулгайлсан л гэж би бол үзэж байгаа. Яагаад гэвэл би үнэхээр одоо санал өгөөд энэ гендрийн гэдэг үгийг эргүүлэн оруулах боломжгүй болсон байна. Тэгээ одоо яая гэх вэ? Гендрийн гэдэг үгийг, гендрийн тухай хуулийг, гендрийн үндэсний хорооны ажлыг үгүйсгэж байгаа нь бол үнэхээр санаа зовниулж байна. Тэгэхээр энэ гендерийн гэдэг одоо энэ асуудал байх ёсгүй юм бол гендрийн асуудал зүгээр л хүний эрхийн асуудал юм бол гендерийн үндэсний хороог татан буулгаад гендерийн эртэвч байдлыг хангах тухай хуулийг одоо хүчингүй болгоод тэгээ тэр хүний эрхийн хороо, хүний эрхийн комисс, хүний эрхийн хуулиндаа тэгээ шингээнэ үзье. Засгийн газар хоёрхан эмэгтэй сайдтай, шийдвэр гаргаж байгаа хүмүүс чинь дандаа эрэгтэй хүмүүс байгаад байна шүү дээ. Гендерийн хуулиа ч мөрдөхгүй. Улс төрийн намын тухай хуулиа хойшлуулах гэж оролдсон. Улс төрийн намууд одоо удирдах зөвлөл баг хуралдаа 40% одоо эмэгтэйчүүдээ бүрдүүлэх ёстой шүү дээ. Гүйцэтгэх засаглал нь өөрөө хуулиа мөрдөхгүй. Хууль тогтоох байгууллага нь өөрөө ингээд ад За, Номинчимэг гишүүн нэмж хариулъя. За, бид нар өмнөх анхны хэлэлцүүлэг дээр чуулганаар одоо энэ 17-гийн 3 маань Сайнзориг гишүүний бүхлээр нь хасах гэдэг санал дэмжигдсэн юм аа. Тэгэхээр яг энэ хууль зүйн техникийн хувьд энэ дэмжигдсэн санал байгаа учраас энийгээ яаж буцааж авах вэ бүхлээр нь харахаас өөр аргагүй. Тэгэхээр тусад нь одоо юу гэдгийг гендрийн мэдрэмжийг хасна хасахгүй гэсэн саналын томьёолол орж ирэх боломжгүй болсон. Энэ сая байнгын хорон дээр ч гэсэн өчигдөр бид нар бас нэлээн энэ дээр юм болж байгаад яг хууль зүйн техникийн хувьд энэ нь зөв юм байна гэдэг шийдэлд хүрээд ингэж байгаа. Тэгэхээр таны одоо бас эрхийг гэхээсээ илүү яг ийм хууль зүйн техникийн юмдаа дэгдээ баригдаад иймэрхүү саналын томьёолол орж ирж байгаа гэдгийг хэлмээр байна. Ер нь бол таны хэлж байгааг бас ойлгож байгаа. Бид нар гендрийн одоо эртэвч байдлын хуулийн хэрэгжилтийн намар угаасаа хугацаагаараа хууль зүйн байнгын хороо, нийгмийн байдлын хороо, нийгмийн бодлогын байнгын хороо хамтарч хэлэлцэн. Энэ дээр бид нар бас засгийн газарт хүчтэй чиглэл өгөхдөө хуулийн хэрэгжилтээ хангуулах тал дээр бас хамтран ажиллахад бол бэлэн байгаа гэдгийг хэлмээр байна. За, Ариунзай гишүүн 1 минут нэмж тодруулъя. Харин ч ажлын хэсгийн хасъя гэсэн саналыг хууль зүйн байнгын хороо дэмжээгүй байхгүй. Тэгээ энэ дэмжээгүй саналыг дэмжиж уг нь хэвээр нь үлдээх боломж байсан. Одоо ийм боломжгүй болцсон байна гэдгийг л хэлээд байгаа юм. Засгийн газар одоо яамдууд бүтцээ шинээр баталсан байгаа. Гендерийн хуулиа мөрдөөрэй. Хууль зөрчсөн сайд нарт хариуцлага тооцох талаар албан тоот явуулах эрх нь бас одоо энэ гендерийн тухай хуулиар олгогдож байгаа шүү. Одоогийн байдлаар энэ гендерийн тухай хууль байгаа шүү. Байгаа. Тэгээ үүнийгээ та хэд маань одоо бас мөрдөөрэй гэдгийг хэлье. Баярлалаа. За, Ариунзай гишүүн санал хэллээ. Улсын хурлын гишүүн Баатаржавын Мөнхсоюун.